Бид нар 2006 он тариалж эхэлжсэн. Одоо энэ жилийн хувьд бол ямар онцлогтой байна гэхээр зэрэг 2006 7 он тариалсан цэцэрлэг нуудад одоо ижин хийж урах зөөх насандаа болсон. Одоо яг оргил үедээ урах зөөх чинь. Тэгээд бид нар энэ жил нэг 100 гаруй тонн цэцэрэн хураа авах гэдэг төлөвлөгөөтэйгээр ажиллаад байгаа. Бид нар Орсын холбооны устсаас 2007 он 7 сард оруулж ирсэн. Эдгээр сард нь бүгд нэг амжилттай ороод энэ жил бүгд нэг урах зөөх гэж байгаа. А энэ жил болохоор зэрэг цэцэрлэг нэлээд тааламжтай жил боллоо. Хур бороо илбэхтэй нар хуртай. Тийм жил болсон. Тэгээ энэ маань ургацанд маань нөлөөлөөд бид нар энэ жилдээ одоо 100 гаруй тонн чинь сугаа нөхөр ажиллаад байна. А бид нар болохоор зэрэг ерөөс урд өмнө Монгол таригдчихж байгааг шин сортод оруулж ирсэн. Эдгээр сортууд нь ерөөсөө хамгийн ургац өндөртэй, а тусны агуулмж өндөртэй, сахар агуулмж өндөртэй учраас урд өмнө Монгол таригдчихж байгаа шин сортод оруулж ирсэн. Тариалж байгаагаараа бид нар бас онцлог давуу талтай байна. А жимс жимсгэн тариалах маань ер нь бол онцлогтой. Ягаад гэвэл энэ жимсийг хураагаш шууд хүмүүс өөрсдөө идэх учраас бид нар ер нь янз бүрийн химийн бордоо бол хэрэглэдэггүй. Энэ жил бол ерөөсө цаг агаар аягүй сайхан байсан учраас ургац. Тэгээд ч моднууд юм маань наслалт нь бол нэлээд өндөр болсон. А хамгийн дээд нь нэг мод бол 7-10 жил жимс өгдөг. Яг одоо жимс сайн өгж явах үедээ бол тэгээд энэ жилийн цаг агаар мэдээж сайн байсан. Услахаа сайн явагдсан. Тэгээд хоёр дахь их жимс аанда. Манайх увсад болон зүүн бүрэн талбайтай. Тэр бол манай их цэцэрлэг. А энэ дөрөн гаад бол манай компани тариалж байгаа цэцэрлэгний суулгацнуудын одоо яг төрлөөр нь ингээд та нар нааш явж байхдаа харсан баг. Төрлөөр нэрийг бичээд тавьсан баг. 11 орчим төрлийн цэцэрлэгний суулгац бол яг энэ талбайд байгаа. А нийт ажилчдын тухайд бол цэцэрлэг тариалах маань ер нь бол удирдлын чанартай ажил. А зундаа бол мэдээж их талбай дээр бол нилийн хүн ажилладаг. А яг энэ талбай дээр бол агрономын чиглэлээр яг энэ юуныхаа чиглэлээр бол 4 хүн ажилладаг. А жуулчны баазтаа бол 22 хүн ажилладаг.